Долоороо ховоог хунжаагаас хол илүү би бол монгол хүн. Учир хужаа минь өмнө сүрдэгтэн чин бас явагдоо чингисийн модон мөн чин байна. Жавар таг шахагч чинь чамдаа шатах хүн нь би байна. Японоос чиний нутгийг миний өвөө чөлөөж өгөхөд ядарсан баахан хужаа баярлсандаа өөхөд өгсөн. Тусыг усаар гэдэг хятад хүний жинхэнэ ёсоо. Тусгаар тогтнолын миний хэдийн дүн хүчин мөхөс удааны хүүхэд минь би бол монгол багчин. Арван бүдүүн хужааг ганц монгол элбэг нухчин. Султан тэндэ цугны үснээс хэвэг болсон сүрэн иргэд угаасаа нүдэд чидийн нүдүр байсан. Анхнаасаа та нар ар Монголын боол байсан. Альгайгүй угаадснаас таны өмнө хоол хайсан. Амьтны адаг болсон хятад цустан бидний дайсан байхад дэндүү багтах учир одоо хүртэл биднээс айсан. Санааны чинь үхий Монгол ухааны барахгүй. Сачи чинь хүнхий цуухаас цаашаа давахгүй. Сармагчиг баатараа болгож нэрийцэн сүмэхгүй. Санасын чинь гарц Монгол улам хэзээ сөнөхгүй. Сарвагнахыг урлаг болгож дуудаг гинлээ кунфу. Сайн сурвал нисдэг гэдэг итгэдэг түүхүү. Сарны одос аваа гүтэж гоцох гөлгөн нохоо савсгалж байж хурлын уланд гიშгүүлэн хөт хохоо. Басар минь голоо зогоох хужаагийн гарал гарц. Байшин минь барьж байгаа тэд нар одоо ч бидний зарц. Бусдыгаа шуулж байж цөөхөн хэдэн баяжсан ч буруутахгүй гэж айсандаа хятад нэрээ хаяцсан. Өгөр хужаагийн үлэн ходоо түүхүүгийн өвлийн ичид чинь ахан ганц жомөгийн хаашаа ч үгүй хятад атын чацадан хашааны минь банхар хүртэл тэдний дэргэд затарлан. Өвгдийнхөө өмнө нүдэг дээрээ сөгдөхөөс биш өнгө мөнгөний өмнө сөгддөггүй юм монгол хүн. Жинхэнэ Монголыг хэзээ ч та нар хахуулж чадахгүй. Жирийн иргэн байсан ч үзэл бодол чанга хатуу. Мөнгөөр авсан янхан мөнгөөр авсан сайд дарга нар Монгол биш та нарын элит гэдгийг сайтрахаар. Хужаад хухгүй хурлыз биш Монгол өсөж байна. Хуучин бүхнийг хуу хамах Монголын эрэнд өгөж байна. Монгол хүний цусыг харсан хятад үхэх болно. Монгол хүүхэд төрхөөс хятадыг зүхэх болно. Хамгийн гол нь хамаг Монгол дахин сэрэх болно. Харин та нарын үр сад хэвтэ хумсаа мэрэх болно. Бүх толготон хүүгүүдийн хүчийг мэдрэх болно. Хөрөнгөлсөн элит хятад руугаа бэлрэх болно. Атгасан гар шиг ариун цусд нэгдэх болно. Алдсан бүхнээ та нараас 10 Монгол нэгэх болно. Ой, хужаа. Өчүүхэн юмараа биднээс илүү гэж чи баясаж гин үү? Өрөвдөлтэй юм дөө. Бид нар та нар шиг хэдэн миллиард байсан бол дэлхий будаа заяа. Хужаа бол эцсийн эцэст хужаа л байдаг шүү дээ. Тархийнхаа хэмжээгээр амаа ажиллаа заяа хужаа минь.